бизнесийнхээ хөгжлийг төр нь ингээд гүйцэтгэв. Тэгэд бизнесийнхээ үнэ бодож байгаа юм уу, хийж байгаа зарчмаас төрийн явж байгаа зарчим тис хөндлөн өөр. Зөвөр би сум дүүрэг болоод хотын ч гэдэм үү, яам тамгын газар, одоо засгийн газрын мөрийн хөтөлбөрүүдийг сонсгохлоор дандаа 70-80% бийлдэг. Тэр үтэл сонгуулийн намуудын мөрийн хөтөлбөрүүд дээр нь үе үед бараа л 100 шүү дээ. Тэг бид одоо бол тасарцсан усд амьдрмаар юм. Сүүлийн 25 жил бүгдөө 180% бийсэн одоо усад амьдарч байгаа л гэж би бодож байгаа шүү. Тэгээд нэг юм тунхын шин чанартай бичиг баримтаа тэгэл 70% бийсэн, 80% бийсэн гэл. Жижиг дундыг уул нь бол агентлах байх хэрэгтэй юм байна шүү, тэ. Тэгэхээр энэ агентлах нь одоо яац гэдэг дээр байнгын дараа хариулах уу, хариулах уу? Ийшээ хариулах гэхээр хариулчих хүн байхгүй юм шиг үнэн. Засгийн газраас хүн байвал уул нь байнгын ороо одоо уул нь жижиг дундыг дэмжих агентлах байх хэрэгтэй хуультай. Тэгээ хууль яагаад биелүүлдэг юм бол уул нь жижиг дунд гэдгийг та бүхэн юу гэж ойлгодог гэхээр жижиг дунд гэдэг бол үндсэн үүрэг нь ажлын байраар л хангах штеп. Том том татвар төлж байгаа одоо тэр байдлаас нь харуул одоо өөр л бах. Яг ажлын байраар хүнийг хангана. Энэ бол төрд үзүүлж байгаа хамгийн том дэмжлэг жижиг дундын. Хүнийг ажилтаа хөдөлмөртөө байлгаж байгаа. Монгол улсад томоохон компани ховроо. Засгийн газар юу ерөнхий сайд мэдээ сайн хэлнэ үү тээ. Тэгэхээр жижиг дундын асуудлыг бидний их гадуурхаараа. Том компаниуд ч хүн ажилтаа болгодгоо штэ. 20,000, 100,000 хүн л